Тэгээ би сайхан ээж та жоохон маргалдаад. Тэгээд мөнх нөгөө нэг түрүүн хэлсэн ш, мөнх юм шиг л бодох юм да ээжээ аавыгаа. Гомдоох үе бас байх юм аа бидэнд. Тэгээ ээж байгаа хэдхэн хоног юм жоохон гомдоохот. Тэгээд нөгөө нэг дараа нь л боддго юм бэлээ. Хүн залгаад нэг уучлалт гуйчих шнэ. Тий харин. Тэгээ би ээж байгаа зал. Шууд нэвтрүүлэг дээр тий залгаад нэг уучлалт гуйчих. Яхавт тий. Тийм шүү дээ, гоё шүү дээ. Би тэгтээ ээжээсээ ер нь уучлалт их гуйдаг чаддаг гэж боддог. Тэгээд өнөөдөр баярын өдөр юм чаа. Тийм сайхан ээж тий. Ээжтэй сайхан. Тэг залхач. Тий гоё. Шууд залхаж та ээж маань надад их санаа зовноо, ганцхан үлдсэн охиндоо бас их санаа зовно. Тэгвэл яах вэ? Тий. Аа. За ээж охин нөгөө нэвтрүүлэгт орно гээ гарсан штэ. За. Аа тэгээд араа сууж гинөө одоо. За. Тэгээд ингээд таны дуудлагыг би спикер дээр нь тавиад ярьж байгаа. Ярьж байгаа ш. Одоо тэгээд нэвтрүүлэг муу юм уу? Одоо та нар уулзаад уулзраад яваад байгаа юм. Үгүй ээ. Та байж байгаа ч би нэвтрүүлэгт ороод тань руу залгаж байгаа байхгүй юу? За. Тий. Тэгээд манай охин. Тэгээд охин таныгаа уурлуулж гамдааж байсан үе зөндөө байдгаа. Тэгээд бас баярын өдөр тохиож байгаа. Охиныгоо уучлаарай. Миний ээж урт насалж удаан жаргад миний дэргэдэл үргэлж байгаараа л гэж ээжтэй хэлмээр байна. Тэ та нар баяраа тэмдэглээд байгаа юм биш үү? Зүгээр. Үгүй ээж би нэвтрүүлэгт орж ин таныг ингээ хүмүүс сонсож байгаа заа ёо. Яар амар. Наа чин баяраа тэмдэглэж байна. Одоо би амар юус. Үгүй ээж та ээжүүд бол ээжүүд. Наа чин тэг. Үгүй ээж хөөе таныг ингээ хүмүүс сонсож байгаа учраас бити янз янзын юм яриад ээ. Би тэгээ нэвтрүүлэгт спикер дээр тавиад хараад танд ингээ баярын мэншлэгээ дэвшүүлээд хайртай шүү гэдгийг хэлэх гээд байгаа байхгүй юу? За би тэгээд наад бол чи надаа ууж идээд баяраа сайхан тэмдэглэдэг нэвтрүүлэг юм уу хаашаа? Йоо та бити ингээд байл та. Тийм л ээ шүү дээ наад чинь ойлгомжтой. Үгүй тэгээд би нэвтрүүлэгт орж ийн ээж ямар амар юм бэ? Яадаг нэвтрүүлэг тэгээд жоохон ууж иддэг нэвтрүүлэг юм уу хаашаа? Гайгүй. Энд хүмүүс хараад таныг сонсоод байна та болохгүй штэ ингэж. Намайг ингэж болохгүй. Аа. Энэ бүр амар юм боллоо. Ястаа гоё. Яа. Байна уу? Хайртай шүү ээж нахиндаа. Ээж тавхсан мама авна. Авна. За тэгээд имэдэ утас өгч яар аим. Галаа ийм болно гэж байх. Байна уу? Гоё. За тэгээ ээж охин тандаа хайртай шүү. Урт насалж удаан жаргаарэ гэж хэлэх гээд. За баг угаараа гэж.